За, би түрүүлээд явлаа шүү. Солонгос явах юмнуудаа бэлтгэх ёстой. Тэнд одоо хүйтэн байгаа шүү. Дулаан хувцас авч яваарай. Тэгнэ, тэгнэ. Үхмээр байна уу? Үхмээр байна уу чи? Миний Америк дахь ажил болохгүй. Тэд нар намайг түрүүлээд ир гэсэн. Тэгээд одоо яах юм бэ? Солонгос руу дараа л явъя. Сайн байна уу, эгч ээ? Таны аяллаа цуцалж байгааг баталгаажуулах гэсэн. Сингапураас ирсэн эгч мөн үү? Чи хэн бэ? Намайг Каван үү гэдэг. Таны аяллын хөтөч байна. За, ирчихлээ. Би маш их ядарсан байгаа бөгөөд энийг хурдхан шиг дуусгахыг хичээж байна. Шинэ жилээр хамтдаа л гацхан дээ. Тэр сая юу гэсэн бэ? Би та бүхэнтэй шинэ жилийг хамт өнгөрөөх болсондоо баяртай байна. Эгч ээ, та ганцаараа аялж байгаа юм уу? Зоригтой юм аа. Хүү, тань санаа зовохгүй юу? Юунд нь санаа зовдгийн ийм олуулаа аялж байхад? За, инээмсэглээрэй. Инээгээрэй. Бид нэг хүн орхичихсон байна. Юу? Хэн? Сингапур эгчийг. Чи хятадаар ярьдаггүй юу? Утсаар ярьж болох хүн байгаа эсэхийг асуугаад. Сайн уу? Хятадаар сайн үг мэдэхгүй хэн байсан юм бэ? Та хаана? Би Сингапур. Би солонгосоор ярьж чадна. Сайн уу? Баярлалаа. Би чамд хайртай. Захиралд мэдэгдэж ёстой болохгүй шүү. Би алдаа гаргаснаа. Тэдэнд жаахан байхад нь л бидний тус нэмэр их байдаг. Тийм их цаг зав зарцуулсан байтал. Та заримдаа харамсдаг уу? Ахаа, энэ эгч танд ёстой унаж тусч байх шиг байна. Эгч.